10 нэгдүгээр сарын 10 далааны 6 цаг хүртэл ганцлаас хамгаалж бүх нийтийн бэлэн байдлыг хэрэгжүүлсэн байна. Анхаарал бидтэй мэд, бидтэй мэд. Харин тийм энэ чинь харин тийм. Парашкар утас шилгүүс харин тийм. Ерэн тийм ковидод хорндоо. Walk in шидрэ аль бүгд торндоо. Гү биш орндоо. Торндаа гэсэн нэгсэндээ. Бүтмир хүн ямар ч гэсэн хэлсэндээ. Тэсэндээ. Карантин дуслууд нь хэд хүндэр гэсэндээ. Айн оруулч та. Гардан тулалдах дайн. Автобус дотор хөлтөл. Зайг ууж эхэлдэж байна. Чөнөө түгэлт хийгээд. Үрэлтэл хүрхсэн. Өдөр нь гэртээ тэсэд. Өөрөөр одоо яах вэ? Walk in шидрэ таах уу? Тэсэн хувц өмөл сүл ковид тусгүй холон. Энэ тэмдгүй тэмвэл. Эрвээ хэдүүлж болно. Хөргөч орох зам чинь цагдаа унгаж өч Гүнэгч өрчин шт. Арих кау виноуот отоо яста кино. Орхон дүтэг нэргэндээ дүн кэлондэж ино. Гадаадад мартагсад, хонтод гадсагсад, коментор хуцагсад, нүгтэр буцагсад. Гүн далай осарж ама бат мүнг пан шу. Шутин эрэгдээ сонсохгүй бол бол завшиг шан шу. Тэви хичээр мэчээлээ бүдлангүүхэн заан шу. Амьдрас хамгаалах бүх нийтийн бэлэн байдлын зэрэг жинжилсэн хугацааг зурлаа. Ингээс ашта байгаа дэвэл үнхээр хэцүү бороо. Ингээс харангийнхан бол хэнээр тулаан дороо. Комментар алдацсан, махан шахалцсан, шинжилгээ чихэлцэн, тархаад эхэлцэн. Таван сар юун бэлтгэлийг бодоод олохгүй мө? Аймаар үнтэй эмчилгээгээ манайд хэлэхгүй мө? Эмнэлэг хөрөхгүй, мөнгө өрөхгүй. Гэртээ байхаар яа дий? Яагаад зөрөөд байдгийг? Окей, шийдвэрийг дагуулгын утгыг олох нэ. Ансаа нэгэ тархаар эмчиг үлдэг олох нэ. Шүтэ зогоо тэгчээж энэ амаага сүлгүү дарах таашиг тэгчээж энэ Зарим нэгэн подкаст сонсод хөгж гэж онгоч ийн хатүгүл хороогоо хизээ хүртэ сонгох чи Гэр гэртээ хитүүлээ одоо жоохон тэлсэндээ цагаан сар чинжил гадуур сайхан хэлсэндээ